За сайн байцгаана уу үзэгчдээ. Та бүхэнд өнөөдрийн миний хөргөө. Танин мэдвэх хэглээрээ ураатай. Зангиа төвийн өнөөдрийн дугаар эхэлж байна. За өнөөдр бид Богд хааны түүх нэвтрүүлгийн хоёр дахь дугаарыг та бүхэд хүрэхэд бэлэн болсон байна. За дугаарыг болтын төвшөнд тулга миний бие. За надтай хамтдаа Бөгт хааны ордом музейн захирал утга цохол хэл шинжлэлийн магистр 2014 оны 33 дахь удаагийн боловсомж изэн Ц эрдэнэ батар захирал бас хүрлцэн гэж хамт одоо энэ төвхийг хэлц ялцчихжээ. За тавтамхай. За сайн байна цухай. За сайн байна. Зинга телевиг үзэж байгаа үзэгчдэд өдрийн мэндийг хүргэе. За. За төрүнд нь бид нэр Бөгт хааны төвхөлд Бөгдуудын Бөгтөөд анхны богдос анхны богдосөөс эхэлж хийж байгаа тийм ээ анхны богдынхоо уструндын нэгтрүүлэгдэр нь хэлсэн 10 хэдэн намтар байдаг. Тэдний сурангуйлж бас хүмүүст хэрэг болж мидэх олон одоо намтар дүүгэрсэн ишлэн ярсэн багаа. За төрүнд нь бол өндөр гэн жанууд зэр хэдэонд төрс юм, хиний үгэд болж төрс юм гэдэг ч юм уу тийм ээ. За 3 насанда Жамбалын ламас генэн оо та сахилгийг хүрдэж тав насанда за бинса бүрөлгөө гэж лусын данзан жанцаас тайн золыйг аваад за дараа нь далайлан болон банчин бүднээс одоо явдзан дам хутгтик хутгтар одоо доторжоо ааа өөрөөрлөбөл монгол яанх тугаар бүднээ доторжоо תחвай ярьсан дээрэс нь а өндөр гээнтэй холбогдталтай олон домго хууч яруунууд. Гэтэл энэ домго хууч яраахас илүү метр үндэс юм даа 10 хэдэн намтар байгаа. Заваа дэмдэн гэе юм уу? Яг дэрэгдэн байсан заёнд л усан бэрнлээ гэдэг чимээмүү. Хансуггийн чимээ гэдэг чимээмүү одоо маш олон намтруудаас тэр намтар дээр нь байдаг төөхүүдийг тухаярч. Дээрэс нь өөр их н одоо уг гаруулыг эзэн джингиз хааны одоо алтан үргэн үе юм аа гэдгийг нь одоо бас <п> тад руусан. За дээрэсн олон уран бүтээл хийсэн. Тэр уран бүтээлүүдийн заграм зах цухаас дурдсан байгаа. Олон хийд орноодыг байгуулсан. Тэр хийд орноодыг бас зах цухаас нь дурдсан. За соён бүсгийг зохиосон. Соён бүсгийг бол маш их чухал яриад хэрэгсэн байлиг зүйлд нүдсэн. Дараа нь өндөргени энэ шашин болоод бидний ахын амьдралд орж ирсэн олон ёс зүйн тухай шийл бол одоо хургаан алсан хонийг тагилдаг ч юм уу тийм ээ ишгэн алсан ямаг чагилдаг ч юм уу за энэ цагаан сар наадам гэдэг манай үндэсний баярудтай холбоотой олон одоо золгох юм золгох гэдэг чинь одоо энэ бид нарын энэ өндөр амруу байноугаа золгодгоо шүү дахмтныхаа тохойг өргөөд тийм ч одоо өндөргөөний зөхойсон зүйл шүү дээ энэ наадам төр гэдэг энэ бүхэн цолгуншин энэ морины цол энтер чин бүгдэл өндөр гэних. Гэхдээ бидний бүр одоо нөгөө амьдралд одоо хууль мэт хэрэгжүүлдэг Монгол хүний угломжлалт зан заншлуудын ихэнх нь энэ өндөр гэнэ талбай та байна. Өндөр гэн ганцхан өөрөө гинтхэн шууд зох хааггүй. Энийг одоо намын ясанд хурангаж өөрөвлбэл намын ясыг ахгүй амьдралд ахгүй амьдралдх тэр одоо нандин зүйлсүүдийг намд тууасан гэж ингэж цэн байгаа юм. Тэгэхээр энэ бол өндөргейтэй ер нь холбогдох түүх намтрууд бол нэлен тийм дээдин оюунд мэдрэгдэх тийм намтрууд байдаг шүү. Зарим нь ил бишидийн мэд санагдана. Энийг нь зарим уулсууд бол одоо мунхрал одоо сүжигний мунхрал гэж ойлгож магадгүй. Тээ. Одоо одоо энэ төрөнд нь хэлсэн тэр бурхан багшийн намлсан дэр очр өлөгний очр хөлөгний за их хөлөгний баг хөлөгний гэж ингэж ерөнхий горуун зэндаан туваарлж номыг сонсгож байгаа шүү борхон багш чинь тэр дээ зэндаан буюу тэр гаадын зэндаан сонсгодог тэр номыг буюу очр хөлөгнийг бол өндөргээл илүү их судалсан хүн шиг байгаа юм аа одоо манайх чинь энэ говин догшины готхотдан заарав жагийн нөгөө саранхөө нэг туужиг нэ, мэдэн нэ. нэ. шүү одоо жүжиг монголын анхны тайзны одоо тайз чинь саранхөө тэгж дис жүжигий. Ти. Тэрэн дээр ч нэг сүнс үлддик гэдэг юм байдаг шээ. Хаан хөө номын баясгалан нөгөө муус над лагана хоёр чинь явжгаа цугаалж яваа тийм ээ. Хол одоо газар очихын төлөнг мөрөн гатлах болсон. Тэгэ зав бэлдэх одоо цаг цав байхгүй ардлын одоо ордныхан ч живгэж үцхвөлээ гэдэг үднэс тэр хоёр сүмэрхийн ярилцаад хоёул хоёр шинэлгэн хөхөөний одоо хүүр болж дээ сүнс нь юудагдчихсэн шинхэн хөвгөө хөхөөг олоод хоёла энэ сүнсээ юулчих яагаад өөрснийхөө биеийг орхингуудаа тэр саран хөөний биед сүнсөө юулээ тэр голыг гаталж байгаа байхгүй юу энэ оронд нөгөө мууснаад лаганаа чинь гис буцсан гуудаа таа ер нь ийшээ жоох зугаалж икэн гүйдэ бузаж очоод нөгөө голын ирэг дээр нуусан байгаа өөрөө өөрийнхөө үрийг усан дээр чидчихэд хааны хүүрэнд өөрийнхөө сүнсийг юулээд нөгөө хаан хүү номын баянсгалгийн одоо дүрд ховлон тоглож байгаа тухай эн чин одоо бас ил биш ийм үлгэр домгийн юм шиг сонсгож байгаа шүү дээ гэтэл тэр очир өлгөнд бол тийм юм бол байсан өнөөдрийг бидний нөгөө жолооны үнэлэх гэдэг шиг хэм болго муус надад үнчгсэн трийг одоо эзэмшчихулдаг тийм ирдэн байсан байх нь шүү дээ жишээлбэл ингэнийг ярих юм бол яг сонирхолтой юм уу үгүй юм уу гэдгийг сайн мэдэхгүй ямар ч юмсэн номонд бол ингэж бичээтэй бай. Яин за энэ тухай За дээрэс нь тэр уран бүтээлixнэл бишэд тэр уран бүтээлүүд бол ханцшгүй л дээ өнөөдөр бүтээлүүдийг хийж байгаа дэлхийн алдартай том бүтээлүүд өнгөрсөн цагт бүтээсэн том бүтээлүүдтэй одоо зүйрлэн хилцэх нь юу юм гэдэг тэд нар ч гэсэн ханцшгүй тийм бүтээлийг бүтээсэн байна гэж одоо энэ орчин үеийн дэлхийд Одоо урлаг судлаач нар ч юм бол өндөргээний энэ бүтээс нь ялангуяа зотгоор урлагддаг бүтээл гэж бол гайхаширн ярьж байна шүү дээ. Тэгээд дөрөвдөнд нэг гол дүгнэхтэй хэлсэн. Монгол улсаас одоо хамгийн алдартай өнгөрсөн түүхэнд хамгийн алдартай хүмүүс их дуртай гэх юм бол нэгдүгээр Чингис хаан, хойрдугаар Чингис хааны алтан үргийн хүмүүс болох энэ өндөргээний занууд. Бидний яг мэддэг нөгөө да Винчи шиг, Рафаэль шиг, тийм ээ пушкин шиг байдгийм үү одоо эренбранч шиг мэдээд сонсхолоор бүгд мэдэн шүүд моцарт битхов гэхэл бүгд мэддэг гэж дээ тэр энэ шиг урлаг жаахан гадралдаг дэлгшлийн сэтгэлгээтэй хүн болгон занозэр гэдгийг мэддэг ийм гайхалтай хүний тухай та ятгаар бас үргэлжлүүлэн ярих гэж байна аа за үүнхээр гайхалтай а үг яг тухай үйд нго арга билгэн тодорсон гэдэг шиг тийм байгалийн авястаар ирсэн байна. Тэгээд энэ дашрамт одоо жишээ нь өндөр гээхний урлан бүтээсэн олон сайхан үзмөрүүд өнөөдөр аа богд тааны ордон үзэд байдаг. Шууд одоо энэ их ууараа тийм ээ. Тэгэхээр энэтэй холбоотой бас өнөөдр юуны тулдаа Эрдэнэ бат цахилмайн энэ манасд ут хурц ирсэн байгаа хүлээ. Та богд тааны ордон үзэний талаараа бас үзерчтэй товч тайлцуулаач миний хувьд бол одоо үнэхээр бол Монголын Версаль бич одоо хэлмээрэд байгаа. Одоо хааны хамгийн сүлийн ордон тийм ээ. Версаль бол одоо сүлжээ хааны ордон байна. Францын сүлжээ хааны ордон. Тэгээд уус уусод өөр өөртөө хааныг тэр хамгийн сүлийн ордоныг их хүндгэлтэйгээр аавж явж хадгалан ярьж тийм ээ. А тэгээд үүр хөөхтүүд ээ чааж яахны үед ингэж баян тэнд зочилж үүр түүх мэдл судалдаг ийм сайхан юм одоо цаншил байдаг одоо орсыг бид мэднэ тийм ээ гермет тааж за вэрсалийн ордон байна тайвыны ордон мөн байшингийн ордон байна эйжингийн хамгийн тааг ау хааны ордон яаж хамгаал яаж зулж чи за манай монголчууд солонгост одоо бүр 40000 гарая байгаа солонгосын хааны ордон дээр суугулдэж байгаа ямар том үзмэртэй хэлээ тийм. Тэгэхээр энэ бол тухайн улсын хувьд бол өв соёлын асар том одоо бүтэл энэ бол одоо мөнгөтэй хүн ч гэсэн дахиад хийчих боломжгүй мөнгөөр хийгдэх гоо. Энд чинь ингээд цаг үе юм хадгалагдаад. Тэгэхээр зэрэг та бас энэ их хариуцлагатай ажлыг энэ өв соёлыг хадгалах энэ одоо чухал үүрэгтэй байгаа хувьд бог таны ордон үүсэний тухай бас өндөр гээд занууд зэрэг ягхан өмнөхөн товчхон бас үзэгчтэй яаж үгэжэ гэж үсэхээрээ манай энэ ордон бол богд хааны дөрвөн ордны нэг богд хаан бол энэ ногоон ордон гэж нэр хэлж байгаа шар билжээлэн буюу бэлгийг өгчүүлэн бодруулагч гэсэн нэртэй ордон за төрийн шар ордон байна одоо төрийн ордны ар талд Монгол улсыг сүргүүлэн нэгдүгээр байр орч байгаа за эхнийх нь ногоон ордон байна тий ногоон ордон дараа түр цагаан ордон аа улаан ордон байна улаан ордон буюу хайстен лавернг гэдэг өссөн энэ бол одоо Төрийн ордон бол ойлгомжтой. Төрийн хөн хэрэг үйлд хэрэгт. Одоо байрл нь тэр засгийн газраа харъх юм биш. Засгийн газрын зүуэдлийн одоо нэгдүгээр сургуулли. Тий. Энэ засгийн газрын ордон чинь тэр 2д сургуул. 2д сургуул чий нэг Монгол улсын их сургуулийн нэгдүгээр. Аа, нэгдүгээр байна. Тийм харьшли юу шүү. Тий, тий, тий. Тэрнийс ингээ хойшоо. Аа, яг тийм дээсэн. За. Тэр одоо энэ манай шаарл ордон чинь тэр уламжлаар л баригдсан гэсэн үг байхгүй байна. Тэр тэгээр Аа, тэгэд Хуруу ордон буюу улаан ордон ула ч гэж шилдэг хайстэн лавирэн. Хайстэн mm -hmm. лавирэн бол тэр үм... судлаачдын хэлж байгаагаар үл энэ хоёр гол ингээд дээрэс ингээд одоо дроноор харах юм бол зөрсөн захс мэт э бом гэж ярьдаг <coughs> тиймээ соён бний хоёр захсч ийм газрын гачилт дээр <coughs> байгуулагдсан. Тэгээд энэ дээр бол одоо монгол хүм байхгүй гэнсах, үхрээн одоо тардах асуудал байна тийм э дээрэс нь тэнд олон хүүхдүүдийг 200 гаруй хүүхдүүдийг өргөж өсгөж хүмүүжүүлсэн тий Тэр аяга их нөхрөөр цагаан ордон энэ цагаан ордон бол одоо энэ одоо манай бас барууны тешиг апокам байна тий Апог ос цаашаага залгаад аа одоо нэг нэг дүүрсэхлэх станц гэдэг байл уу хочон тэрний яг наад дор бай байдаг байсан тэр бол ямар ч их төрө ордон гэхэл хүн ордоггүй Дотор талт нь одоо энджин гингиз ханаас ч юм уу уламжлагдж ирсэн дээд богдсуудын одоо эдэл чиргэлж байсан тэр нандин юмнуудын таадаглагддаг ус тийм ордон гэж ингэж юм. Ийм дөрвөн ордын нэг болох энэ ногоо ордон. Энэ ногоо ордон бол Аазад хамгийн анхны музей, чихмэл ламтны музейг дэлгэн үзүүлж байсан ийм газар өвлийн ордон 7 сүмс бүрддэг. Одоо манайд нэг 8600 гаруй хасгунт болон гүнд үзмөрүүд байна. Дандаа яг 8 богддуулаад 8 дахь гоортой холбоотой үзмөрүүд байдаг. Энэ орчны зүг бол 26 онд можи болсон. 24 онд богд ханас ураад, 23 онд дондогтлын матнас урсан. 24 онд богд ханас ураад, одоо насронгууд одоо яах вэ гэдэг асуудал. Тэгэхээр уус түрий асуудлаар хойдлоос Ялангуу яг энэ комментер ингэдэ комминист орнуудын нэгдлэлээр бий болсон энэ засаглал манай Монголыг одоо авч ирсэн ба штт. Тэгээд энэ арднд байсан гайхалтай хос гүнт үзэмрүүдийг 3 жилийн турш дуудлах худалдаагаар зарсан байдгийг Монголчууд ч явсан гадныхан ч явсан. За тэр үед л одоо нэг гонхаратын бурхтыг бичсэн. Сэнтэвскийн номдэр тэмдэглэгдсэн байна л та. Одоо Шанзбаадам дөрж бол нэг гэрлүү аруулаад одоо гайхалтай гайхалтай зөмрүүдээ үзүүлж ирсэн. Одоо олон зуун жил болсон Европ хэм музейнүүд энэ богод хааны цуглуулгын дэргэд ичиж өхмөр юм аа гэж. Тийм гайхалтай зөмрүүдтэй сонин содон гайхширмар зүйлсүүд олонтой. Тэр битгийл Чингис хааны бүгж хүртэл байсан гэж. Тэгээ дараа нь тэр шинэ улс тогтсны дараа буюу тэр 24-5 онд боцж ирсэн юм шиг үхэ. Тэгээ тэр хаавээн гэж хашгирчөөсөн байлээ. Hmm. Тэгээ тийм рөхүү нандин юмнууд тухайн цаг үед ингээд их байдгүй yeah. байсан, алга болсон. Гадны дүүлчд хүртэл нөгөө богдын хишиг тарахад оролцоод алтан цаг олж авсан сурулжууд ч баа штт. Дээрээс нь hmm. энэ ордонд дотор ч маш олон амтдыг тежэж эссэн. Амт одоо зоо парк маягийн зүйлс ус харагдаж. Одоо энэ дэр жүгдрийм байноу. А манай ордын зураачд болхын балдуугийн шар марзан шар гэдэг тийм ээ тэр зураачдын орднуудыг зургалсан зурэг нь байна. Тэр дотор ч одоо мэдээж нэг гоо заан байна. Тий. Одоо энэ 7 ордын Петрбургээс авчирсан 43000 рублээр авчирсан юм заан байна. Тэр зааны хажуугар олон одоо улаан хашнах гэх мэй алтэрс гэдэг шиг 2 3 том сармагчин байсан юм шиг байгаа юм. За дээрэс нь олон зүлийн гөрөөс буг одоо тийжээдэг юм байсан байна. Тэгэд одоо арайч арслан байгаагүй л хөтэй гэтэл зарим зурвчд бүтсэн байх юм. Богод хааны ордон мужи мужигийн богод хааны ордон бол элхийн олон хааны ордонор явж үзлээ. Тэв чи энэ шиг юм байгналлаг амьдлаг ордон үзсэнгүй ээ. Аа. Энд арслан архирч заан бүрээдж гөрөөс үхчихсэн тийм гайхалтай үнэхэр нэг хүний сэтгэлд одоо яг утга гэх юм яа дэрүүс юм сайхаар дээр маягч ингэж ачаасан байна. Энэ ордын суурин дээрээс отоогийн төв номын сан богд хааны ном номуудыг авч. За мэдээс тухай хэд зөв төрчгийн үйл ажиллагаа зоолон газраас ном зөвлөсөн байна. Энэ номуудын үндсэн дээр төв номын сан манайч нэг 20 дугаар зууны ихэнхэн дээр оюунлаг монгол болохын тулд нэг номын сантай болж явлаа шүү дээ. Тэг. Тэрэс нолон мужинууд энэ үндэсний мужи, дүрстгүүлгийн, зануудрын нэрэмч дүрстгүүлгийн юм үзье. Тийм ээ. Тэ мэ? Энэ мужинууд манайхаас эг төлгийн зүйлсээ тастдан авч одоо тустад гарч мужи болж хөгдсөн юм төгтөө. Тэгээд социализм үд мэдээж шашны бодлого хаалттай. Тэгээд хаан засаг л бол одоо хэцүү үед шүү дээ. Тухайн цаг үед чи одоо хамгийн муу хар бядл бол Чингиз хамгийн муу шар фиатл бол богод байлаа шүү. Тэгэхээр богод хааны хардамг бол хаацсан. Хар шар фиатлууд нь Монголын арт тхмийг хэдэн зуун жил даран гүйлгэсэн. Дарамт дулсан, өлсөөсөн, цангасан, зовоосон тийм уусууд л гэж. Аа тэгээд сони юм социализмын үед одоо ногоон буюу өвлийн ордон гэж бид нар бол өвлийн ордон гэж одоо ярьж басна тэ. Өвлийн ордон гэдэг нь хэвчлэн энэ Хоёр дахур байшингийн хилээд байгаа. Цагаан байшин гэсэн цагаан байшин. Гин зөвсөл рүү баруун талтай байгаа чинь. Аа тий. Цагаан. Ахаа зурэг төсөлийг нөгж. Ахаа. Европ бодо маягийн соёлтой болох гэдэг нь шүү дээ. Чин сандал, хөг, сонцдог хөгжим өнтэн тэр Пектрул гэдэг тийм ээ. Тим хөгжимүүд нь одоо байлж шүү дээ. Тэрээг үзээд нэгэн тим европчсон соёлтой болчихсон. Ягаад гэвэл тухайн цаг үед дагаж байсан ус манжи мал халттай ус үс учраас европын олон янзын сонь содон ийм онод орж ирээгүй. Тэгм учраас богод ган чи анх 2000 ёо 1900 онд нэг ралли уралдаанд явжсэн машиноод дундаас анх машин олж хараад ийм машинтэй болох юм байна гэдээ нөгөө Ford руу чи Өмнөд Америкт байгаа Ford-ийн үл төрлөө биччихэж тааш Монгол улсын хаанаасч байна а. оо Монгол улс бол колонк байхгүй цаам байхгүй. Тэгм учраас энэ одоо өвөрмөц нөхцөл байдал тохирсон машиныг авчирч гэсэн чи Ford-ийн менежер нь техникчээр дамжуулж өөрөө заримдаа уна заримдаа тэмээгээр татуулж тэгээ нөгөө өртөөндөр өртөө булган дээр нөгөө бензинийг нь тэмээгээр очиулж явуулаад тэгээд авчирч өгсөн авчирч өгсөн богдгаанд одоо тэр сонин содын юм ичлээт юун төрөнд л үзнэ гэдэл бодох байх гээд газ одоо цембит угаалгаал энэ амгалан орчинд за таны машиныг авчирч Та машин хүлээж явахгүйсэн заг нулааг байгаад 100 хоног хүлээлгэв. Тэр оронт ч нэг юм үзээгөө монголчууд яах яачаа машин нэг халтар гараараа бариад нөгөө машин чин тасаар олчоод нөгөө үндлайтай байхгүй. Тэгэнгүүт нь нөхөр кондиаторын нуцыг газар дуулаад очсон үний жоочлоор тог зөхүн үстэй чинь хүлээд. Гэсэн чи хурсгүй хүн би ийм том амтнд азулч хаа өгсөнгөөвчтэй өөчлөд байсан тохтой гардаг ш tilt энэ тухай ярих юм бол тав ихээр бол бас олон хүмүүст гихээх бах болох бах за тэгээд сайн баталтай өндөр гэнийхэ үргэлждэх та тийм ээ за тэгээд дашрамд бас тавцанд ортоход энэ богд хааны ордон музей гэдэг их үвийг бас үзчихтээ хүүхдүүдээ тав бүд ман дагуулн ирж тийм ээ одоо монголын хамгийн сүрлэхи хааны энэ төрт ёсд ордон ингээд бас зол завшаанаар коммунизмд устж байгаа юм. Ингээд бүх сайхаа төрний санхны үзмрүүд нь байна. Өөр олон үзмрүүд байгаа. Тэгээ энэ ордон дотор үнэхээр орхолоор ингээд нэг тийм анирлангуу, тийм нам гүм мэдрэмж төртөг. Хич нэг одоо энэ ч хотын төвд байгаа ч гэсэн тэгээд энэ сайхан энерги мэдэрч бас аниха ордон зочлоорой гэж бас үзэгчтээ дуулган маар байна. За ингээд хоёлаа өргөжлүүлээд өндөр гүйвэн зан хазрын одоо намтар төог рүү иргэн орцгоо. За. Өндөргийн соён бүсгийг зөхасн гэж төрөөч нэтрүүлэгтэй хэлсэн. Соён бүсэг бол энэ намтар улс гэж. Энэтхэг, Төвд Монгол. Энэ гурван улсын одоо их л үг тэмдэглэхэд одоо маш одоо тохиромжтой. Тэгээдэр авалбарчгийн дайсагнах болон садагнах хүсийг сайдр бодлоцсон гэж байгаа. 5 маха тий одоо биенээсэн ургах биендин шингэх тэр одоо нарийн бисобыг одоо бодлоцсож үтээсэн юм үсэг энэ үсэг бол тухайн үед хэрэгтэй байсан үгүй би хэрэгтэй байсан байж тарах гад baina энэ үсгийг зөхоогоор сургууль нуу байгуулсан чинь манжин хааныхын тэр сургууль нумын зааж байгаа багш нар дээр та нар юу хийгээд байд гээч бас байцааж исэн гэж байгаа байхгүй тийшэл бэл ямар үжиртэ байх вэ хөө тэр манч улс чинь монголоос бич явцсан ийг бид тус сал төдийх нөрл ялгагдаад байдаг. Mm -hmm. Тэгээ тэрийх улс Монголын бичгийг авчглаар чинь бид нар одоо хэдийгээр соёлоо дагуулж байгаа мэт боловч их улсд дагсан орчин чинь тэрний соёлыг дагах болох гээд байгаа юм mm -hmm. шиг баг. Тийм учраас тусгаарлах хэрэгтэй гэдэг санаа. Тусгаар бичиг үсэгтэй. Өөрөөр хэлбэл оюун санаагаараа тусгаар байх хэрэгтэй гэсэн okay, санаагаар okay. энэ бичиг үсгийг зохиосон гэж ингэж mm -hmm. үздэг. Энэ соён бүсэг бол яг го мянган бурхны тамга гэж байдаг тийм ээ. Тэр лан зүсэгнээс сідл авч 1650 онд төвдөд одоо банцин богтын шавь, далай лам нарын шаваар сурж багта трийгата өрө тадруулж мэдээд одоо айрын хамгийн их багш банцин богдоос асуусан баг. Нэг ийм үсэг татрала яг уу гэд. За наатахаар чи сайдэр хурхан гуйлан бодоод одра олон төмөндөө дэлгэх юм бол их үе юм болох юм байнаа гэсэн санааг илэрхийлсэн. Тэгээ энэ юугаар онцлогдсон бэ гэхээр яг монгол бичиг бол шилбэл а уу ёо а оо ялгагддгүү. өө үү нь ялгагдахгүй шилбэлтэй байж. 56 үсгэтэй. Одра бүх авайл брийг тэмдэглэж болдог юмсад үз. Өөрөөр хэлбэл энэ пагунлаг пагуламын нөгөө юан гүрэнд Нэранд захиалгаар, Гоблиааны захиалгаар үтээсэн дөрвөлж үүсгэж байна шүү дээ. Тэр дөрвөлж үүсгэж чинь олон хилт улсуудын үг үсгийг тэмдэглэж болдог үсэг байхгүй. Бид нар ч өнөөдөр англ дээрх үгийг яг дуудлагаар нь крил дээр буулгахдаа бас л дутуу гачмих эсвэл хоорондоо ялгаа бүхийвчээд байгаа үст дээ. Тэгээ эн чин одоо дутамжилтай л байна гэсэн үг. Тэр чин 35 үсэгтэй биш үү? Гэтэл бидний хэрэглэдэг 2 3 үсэг бас байгаа тийм ээ. Аа тэгээд тэр их гэж бодлоцсон юм үсэг бай. Аа. Тэгэд энэ үсэг бол тэр Пагумламын дөрөвлжин үсэг мэт гэж яах юм. Аа. Санаа авсан байна. Тэгээд айлиг айли үсэг зохиогдсон байсан 16 дугаар зууны үеий. За хэний тод үсэг зохиогдсон байсан. Ойрдын тод үсэг өшт. Тэдний одоо хагтэр зөхос уучраас тэндднэрэс авах хэмийнг mm -hmm. ашиглах хэмийнг авж ашиглаад одоо хэрэггүй юм ийг одоо гээгээд өөрийнхөө <свес> нарийн бичлэгдлийн одоо үрдүнд ийм гайхалтай бичгийг зөхос байгаа хөөхгүй mm -hmm. яг үүнд одоо энийг бичдэг хүн Монголд нэг биддэг хүн нэг хоёр байна гэхдээ эцсийн одоо тэр бичиг үсгэнд тэр хэл шинжлэлийн тэр шинжил ухааны чанарыг нь гүйцэд өнддөг хүн бол байхгүй гэж ингэж тэр бол тэр бол бид нарт одоо хүртэл нууц хэвээр ээ ингээ хаrxгдчихсан байна гэж ингэж ойлгожулмар. Дээрэсн 1696 онд би 8 дугаар 7 дугаар ингээ хөгдөвч 8 дугаар ингээ хөгдөвч 8 дугаар ингээ хөгдөвсөн баг. Нэг ардын их сонин дээр гарч ирсэн. Ганбатар гэдэг хүн соён бүсгийн тухай бичсэн байгаа хэвгүй. 1996 онд тийм 1990 би одоо өөрөө өнсөн биш те. Тийм. Тэрнээс хойш тэр судалгаанд дэлгэгдсэнгүй ягаад яrxчи. Тохойн цаг үед бид нарт чи яг нэг нэг 7 дахь ангиас ихэд пицэг физик дундаа аа нэгэ юу орно Ньютонны 1 2 дугаар хууль гэдэг юмсэн. Ньютонны 1 дугаар хууль бол хэрвээ бид хүч үйлчилж эвэл эсвэл энэ бид үйлчилж байгаа хүчнүүдийн нийлбэр тэнцүү байвал тэр бие нэг бол тайван байна. Нэг бол шулуун замын жигд хөдлөхөнд оршно гэдэг хууль шүүд. F тэнцүү F 1-тэй нэмэх нэв 2 гэдэг юм аавдаг тийм ээ. Тэгсэн чинь Нөхөр Ньютон бол 1697 онд энийг одоо гарганд тавьж дэлхийд бөөм болгож пинцкийн шилхүүний суурх хөвөлж гэдэг шүү дээ. Тэсрэлт хийсэн. Тэсрэлт хийсэн. Гэтэл энэ соён бүсэг бол 1686 онд цаг агцсан. Гэтэл энэ соён бүсгэн дээрх геометр дөрвөлвөл بشтэй. Тойрог байна, тэгш өнцөгт байна, гурвалжин байна, атлааж дөрвөлжин байгаа өчтэй. Эдгээр дөрвснүүдийн геометр тойрог. Тойрог. Тойрогт тэгштгэлүүд Төргийн тэгш хтгэл, гурвуушны тэгш хтгэлүүдийг хооронд нь нэмээ, тэгтэй тэнцвэрлэхэд би лүү математик аргалагаараа ньюудын нэгдүгээр нь гарч ийна гэж баталсан тухайг өгүүлж хэлж суухгүй аа бас энэ тэг бодит бий болж таарсан тийм эрдэмтэд хүн тэгэж битсэн ба шүү дээ тэг л бодит л гэж би ойлгож байгаа шүү дээ зүгээр одоо тэрнийг соож наривчилж судалсангу өөр тийшгээ хэлбээгээд тэрийг судалмаар байгаа юм энэ үсрүүдийг чинь тэг л юм юм 697 онд гарсан юм байна тийм 1686 онд цоён бүсг зохиогдсон байхгүй юу зохиогдоод гэтэл ньудны нэгдүгээр хуул 9 жилийн дараа дэлхийд гарсан байна аа тэгээ тооцсон чи тэгээ тооцсон чи 9 жилийн өмнө нөхөр даваард ньудны нэгдүгээр хуулийг мэддэг байсан байналаа гэсэн санаа баг. Аваа сонирхолтой юм тохиол юм тийм үү манш гайхалтай алах юм чи аах дэрэснин пицки Ерөн дэлхийн энэ томцуул чинь шийдэл 50 ч ихдээ шинжилхууны бүх нийт салбарт нэрд хийсэн байгаа ч үүнийг их ойлголттой тоочж байгаа юм тийм. Тийм. Энэ бол одоо их гайхамшигтай хүний юмал гэж ярих гээд байгаа мохгос миний санаа шүү дээ. Аа тэгэд энэ соён бүсгийг 1686 онд тоцхоос юм гайхалтай хүм бай. За энэний дараа бол мэдээж өндөр гээний яриахлаар л манай монголчууд бол нэг голдон өндөр гээний хоёрын харьцааны тухайд зурус асуухгүй л баях гэж бодож яйна л таашил тийм ээ тийм манай түүхийн нэгэн цаг үед бол өндөр гээний орвогч галдан бол одоо манай энэ цагийн баатар гэж үздэг үзэл байсан орчин үед бол сүүлийн 30-адууд жил бол түүх үн нээрэ тодорч жоо. Аливаа зүйлийг ходлын будгаар будж, түүнийг будгаар шавсан ч он цагийн өрхээр нөгөө монголчуудын хэлдэг зисэн цохино гэдэг шиг. Энэ бол алтан цохиж жоо. Өндөр гэний. Шинтүүхүүд бол түрүнд нэгэн лэ алан дэлхийд эрдэмтдэл цохийлгса л да. Бид нар л таахгүй фэйсбүүкээр хэрэгдэл дийдэг. Нэг хэрэгдэлдэх шалтгаан байхгүй л дээ уг нь бол. Их ойлгомжтой л түүх юм баilé. Тус тухайн цаг үеийн энэ өндөргийн нэг авч үзэхтэй бол тухайн цаг үеийн улс орнуудын геополитик а Монголын тухайн үеийн улс төрийн байдал. За тухайн цаг үеийн оюуны болоод энэ их гүрнүүдийн хоорондын ойлголцлуудыг сайтар шинжилж авмар харагддаг. За өндөргээ ингээд бүтээл намаа хийгээд улс орнод шажин намаа дэлгэрүүлээд ичин нэг шажин дэлгэрүүлнэ гэдэг чи манайх нэг мунхгийг цацаад байгаа юм шиг ойлгодог уусууд их байдаг. Mm -hmm. Тухайн цаг үед гуэд... жишээлбэл Европод анхны их сургуулиуд шангаан татаж амжаагүйсэн шүү mm дээ. -hmm. Зарим улсуудад за хамгийн анхны сургууль бол Энтлэгт төр Наландрын сургууль гэж байгуулсан гэж одоо 2000 3000 жилийн өмнөх юм ярьдаг тийм ээ. Тэрний сошиал дэлхийн ялангуяа монголчууд бол сургуульгүй явлаа. За нэг ардын хаан даншлара өвөө эмээгийнхээ үгэр л явлаа шүү дэг үнэн дээр бол. Тэгэ тэр цаг үед монголчууд хуйлгүйсэн бохоггүй. Би таны малыг хулгайлахад баригдахгүй л яахчих. Энийг араас мүшгдэг хүн байхгүй. Вэчнийг эр орныг төвөөчөд Чайнамаг дийлэхгүй бол яаж чадахгүй тэндээ ойлаа л гүрдэг. Өөрөөр хэлбэл ийм харанхуй үе үй ноёл сууйх байхгүй байхгүй. Энэ харанхуйг дуусгая л гэж монголчууд энэ хамгийн ойрын сургууль ямар Кунжин сургуулийг оруулаад эхэлдэй биз дээ. Тийм. Хамгийн хэл давуулаад өөрөөр хэлбэл бидний үндэсний аюулгүй байдал энэ тусгаар тогтнол энэ үндэсний ондоошилд одоо үн я ямар нэгэн хэмжээгээр нөлөөлөхгүйгээр тэр шашны сургаалыг өөрийнхөө өвөрмөц онцлог тохируулж бий болгож байгаа хэрэг үү. Одоо тэр лам хувцны тухай л одоо тэр битгий лууншталгын тухай. Монголчуудын монгол лам нар уншиж байгаа гадны хэн ирж харах дуртай байдаг шүү дээ. Тэд нэр чин тэр уншлагнуудаас өөр аядантай байхгүй. Өндөргийн зөвхөс аядантай. Аа тийм үү. Тий. Ямар лач хэрвэн санг өлү нэг номыг сонжийн аа айн зхагчин чинь айн алддгөө яах вэ гэдэг одоо өндөр гэн сууж ирсэн юм болоо шүү дээ. Син чи ингээ хаалга нонгорхо. Син чи тэр цаадлаас нэг хазгар дуухан өвгөн ус, ховынтай ус одоо өргөөд ирж ийс гэж байгаа. Тэгээ яг тэрний хэмнэлэр. Одоо намрын нам ядгштэй тэгээ. Хэмнэлэг байдаг, давтдаг. Хоёрдугаар нь тэр төв дорны тэр усны урсгал митнгэл нилийсэн намуухынгээ явддаг тэр номын айданг гови нутгийн тэмээ жинжиж байгаа юм шиг тэгэж оо юу гэдгийг санжаач ходын чагзээ чагнамлаа жин чип бот дог내ж сууж байгаа гэнгээ явахнус тээмэ уг нь л шүлг шүтээ тэгээ энийг айданд н орол хичээлбэл ийм булганыг ингэж нэг Монгол юмда таацуулсан хайх юм шиг дөө юм баггүй юу байхгүй юу юу ах байхгүй юу гэдгийг хүмүүс хэлээд тааналт би хэлээдэг байш тийм ээ тэгээ тэрийг хэлмээр санагдаж байна тэгээд цаг үеийн асуудал бол юу болсон бэ гэхээр за энэ 1677 онд галдан буш хатан одоо зүүн гар улсыг байгуулчихъя төгдөөс өрсөн өөрийнх нь эцэг нэгтэй ихөртэй чи олон хат та байсан тийм үе мхагийн хөөш үтэ гэсэн чи өөрийнх нь ах сэнгийг босод нэг 10 хідэн хатантайж гэж ярьдгийг юм 11-эс дэй хатантай. Богд хааны түүх тэрэг нэгдүгээр богдоос өглөө явж байгаа энэ сайхан түүхний нв төрлийг UN тэтгэч байгууллага бол зангиа B2B за зангиа B2B бол одоо бизнесүүдийн хоорондох гүүр болсон тийм ээ аливаа нэг байгуулга химжээгээр ямар нэгэн үйлдвэрлэлийн бүтээтгүн авах бол заавал бид н аа урагшаа гадаад руу хяд руу солонгос руу олд mm руу -hmm. хандах шаардлагагүй болсон. Ерөөсөө Монгол дотоод бизнесүүдтэй харилцаад бүх төрлийн үйлдвэрлэл бүтээтгүнийг авах ийм боломж одоо нэгтсэн. Тэгээ ийм од гүүн болж байгаа 1000 гаруй байгууллага байдаг. Тэгээд бүх төрлийн бизнесийг дэмжиж дэмжиж ажиллаж байгаа юм сайхан платформ юм байна а зангаа юу гэдэг вэ би2b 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 business to business гэж байгаа юм ерөөсөө чи одоо хятадд бол одоо алибаба гэдэг шүү дээ тийм ээ өөрөсөө их хэмжээгээр бизнесоо таварын дооггүйгээчдик а хоо хүмүүс бид нэг гүйлгээ ихлээрэ дэлгүүр ордог тийм ээ а байгууллагууд ч мэдээж одоо хэдэн зуун килограмм тон цаас авье гэдэг ингээ дэлгүүр олохгүй дандаа ийм найдврата том түншүүд хөрүүлж хайж яадаг. Тэгэхээр зэрэг энийг одоо Зангиа БТБ-ээс шууд олж аваад өөрөн хөсөөмө олж авсан. Торгоны замын ирэх шиг тэг ил юм биш. Торгоны зам л вэ? Зангиа торгоны зам. Зангиа торгоны зам болсон байх. Тэгээ энэ энэ байгууллагын хандсан амжилт төсөө бас нэрээ тэгэ торгоны зам болох тухай бас бодцож үзэрээ гэж бас зөвлөхөөр ин тэг. Заа ойлаа. Тэгээ 11 хатантай бидний одоо хэддэх чатан байсан юм ага гэд. На таргуудын гүнж. Тэгээд тэрнээс гарсан өвдт нэг сэнгийг нь болохлаар өөр ихэн өв залхамжлах чад тодруулаад Эрдэнэ Уутранд татчихна. А түүний дүүг нь болохлаар эрөө эсвэл төвд рүү нам сургахаар явуулчих жоохоо. Тэгсэн 77 онд нөгөө сэнгийг нь өөр ихтэй ах дүүрийн хараагат төрцгийг нь булаагаад автсан юм байна. 1677 он 77 он. Тэгээд ирээд тэднийг альж талаад асуудлыг цэгцлээд улсаа байгуулсан зүүн гарын улс гэж. Зүүн гарын улс бол Төв Азийн өндөрлөг дээр хамгийн том улс шүү дээ. Тэр нь одоо зарим төв хөвшликт бол 1000 гаруй хот сууринэ эзэлсэн гэж байгаа. Тэр цаашгаар тэр Самарканд нуужингийн очиж байсан тэр хотыг хүртэл өөрийнхөө хэрхэн харилцсан. Тэгээд тийм учраас эртнээсээ их арс улстай найрамдал тарилцаа бүхий Нөгөө Арс уулаад Хятад уус тухайн цогийн дундд хэргэн улсаас гарч байгаа хилийн бомт тарганы замыг ирэх шийдэг баян гэж хiteiхэн тийм улс биш юмахгүй 9 нөгөө тарганы замыг л ирэх шийдэж байгаа улс ч юм бай юм бэ штэ тий тэр логистикийг олж идсэн улс гөрн л өөр өндөрөгжөлтөй хөгжингүй итро орнуудад энэ одоо жагсаалтанд байгаа даа та тий яг энэ далаад гарцгүй нүүдэлчин улсуудын хувьд бол энэ чинь амар ач холбогдолтой. А тэгэл 70-ад гацтай улсуудд бол 70 аа бонтороо дамжуулаад худалдааг хөдөлжүүл чадаад байгаа юм байна. Тэгээ нөгөө хамгийн хямдхан тээвэр гэдэг нь тийм ээ тийм. Яг тэр шиг л тэгээд хоёр их гүрний чинь ёстой нөгөө жанцан наргоо хэлдгээр бид нар чинь далайд гарцгүй гэсэн далайд гарцгүй ч гэсэн хүн далайд гарцтай улс гэж хэлсэн шүү дээ. Тэрэн шиг тэр хүн далайн дунддах тоолтыг хийсэн тийм Монголс байсан байхгүй. За ингэсэн чинь нөхөр бас өндөр гээдтэй айлхан өндөр гээнис нэг 9644 он төрсөн гэдгийг шүү дэлдэнгэ чинь. Аа бас Далайлам банджин богт хоёрын шав байсан. Тэгээд Далайламаас 1679 онд нөхөрт одоо шашныг мандуулахч бошигт цоролход тог байсан. Тэгээд нэгэнт нь Эх, Шашныг хаан жавдсан дамп цоллогод богд цоллогод нэгэнтэн башигцол болгдсон ба шүү дээ. Тэгээ галдан башигт лжээ. Тэ, тэгээд анхч нь бол башигц цол ус учраас галдан башигт хаан гэж нэрлэгддэг wхгүй. За ингэж хэлсэн. За хал хойрдын дундах сөргөлдөөнний асуудлаар бол төвчд янз бүр ярил ярьдаг. Зөвхөн сонирхолтой зүйл нь бол Мэтэж одоо хавтасрын удам хаан ширээнд залгаж болохгүй гэсэн монголчуудын нэг алтуур уу чингис хааны үр хөхдүүдээс шууд залгамжаас л хаан тодорх хостой гэдэг хатуу байр суурь байна. Энэ хатуу байр суурь бол дэлхий дахина тухайн улс гүрэн болгонд одоо байсан байр суурь л да. Орсын хаанч гэсэн яг тэр нөгөө батгааны алтуураас 17, 8-р зуун хүртэл явсан тэгэд тийм хаадч тэр яг тэргээр явсан яг л тийм зарчим байна л гээд. Аа монголчууд ул хооронд тэр зарчим байл болж хгүй аль аль талаас өөр өөр юм зохилцаалв nhất. Нэг өндөр зэнтий дээр суухын төлөө бол өнгөрсөн түүх ирээдүй хоёр бол түн түн падгов уу гэж л ураад байгаа байхгүй юу? Тийм. За ингээд явсан. Тэгээд энд өндөнт нэг сонирхолтой баримтыг манай бадам сум баах манай аяллаа. Монгол улсын сургуулийн түүхийн догтронт үншдэд нөгөө ангид тэр хүн бас санин гаргалга гаргажсэн тэрийг бас надаа үзвчд мат YouTube дээр байлээ сонсон үүс тэр халхороодын өрөөлбөл засагт ханаас ня хантай таарахгүй байгаа хэсэг бүлэг ирээд түшээт ханд ирчгээд явж ихгүй засагт хаан нь нөгөө ирээдээ авья гэдэг түшээт ханд лаад явах жигчлэр үгүй ээ засагт хантай ёстой очоод ална гэж өртөө байхгүй юм байна гэсэн бай. үг бай. болохгүй. Тэгээд энэ нэг хитэ иргэдээсээ болоод муудалцсан гэдэг гэдэ яриа байна. Хоёрдугаар аа ёоний Манжин хаан Монголын энэ ота гурван тухайд гурван аймаг л байсан гэдэг нь шүү дээ, тийм ээ. Гурван аймагаас дөрөв дөрвөн хүн ота Манжин хаантай хийх уулзал, чуулганд оролцуулахаар явуулсан чинь Нөхөр тавар шууд бас <coughs> ин, тэр нэгэн үүжэрсэн аймгийн нөхддөөс явуулсан юм байна. Өөрийнхөө гол уулсуудаас биш. Тэрнээс бас болж үүссэн гэдэл ингээд яригддаг. Олон юмзэйн ярануд үүдгийг тэрний дараа 1686 онд бас энэ халхаордын өмнө нэг л болжохгүй байхлаар халхаордын чуулган хийсэн. Манжууд бас оролцсон, төвдүүд оролцсон. Хөрөн бэлчрийн чуулган га алдартай шүүд тийм ээ. Энд чи хэдэ он бэ лээ? 1686 он. 1686 он. Гэхдээ нөгөө тат ус өсөг зохиогдчих дууссан жил байна. Аа. Тэгсэн төвдөөс Далай ламын бие төлөөлөгч гэж дэсэрж санджааж ямцдаг. Тухайн цаг үед бол бас энэ Шашинэн гууд, Эрдэнэ Яшинтан гууд дундаа бол маш алдартай байсан том ховйлгаан хүн лээ. Яг Далай ламын дэргэдх тэр хүн ирсэн Тэгээд тухайн үед хурн бүлжирийн чуулганд нөгөө далай ламын шоуд төлөөлөгчийг хажуудаа тэгээд гал юу өндөр гээд тэгээд галдан ингээс суусан. Тэгэл үг үдүүлсэн гэж энэ намтарт нь бичсэн байна л да. Галдан бушигт. Яглаар одоо энэ далай ламын одоо энэ шоуд би төлөөлөгчийг ингэж суулгаж байгаа. Чи бол одоо далай ламын дор өлмийг нь үнэрлээ долоогоод сөгдөд байж их хэвчтэй. Чи яас их өндөр суудалд сууд гин гэсэн ба ихтэй. Энд чинь бас л тийм эрднээс эн манай одоо цагтаажинтэртэй холбоотой эн төвдөх шашны уурсгалтай холбоотой байна. Улааны шарын гэсэн. Шарын шин бол зонхон шашин л да. А манай өндөр гээний учраас байгаа миний байн байн дурдаад байгаа шин бол тэр очирөлөгний м талени юм байх шиг байна гэж би хараад байгаа. Тэг чи үт эн зонхон шишнийг одоо нэг юу гэдгийг хөгжүүл чаляагүй тийм ээ. Энэ зонхон шишнаар л дамжуулж устдрыг явах хэрэгтэй гэсэн санаа явагдаад байгаа хэвгүй. Тийм учраас далай ламын тэр төлөөний үнийг чи өндөр д суулгах хста. Ингээ модалцсан. Бүр зэвсэг буссан гэж байгаа. Зүгээр юм монголчууд чинь орд монголчуудараа увагдтал яадаг ядаг гинээгэл нөгөө мандах энэ нод дээр гардаг шиг л зэрсгээ суглаах босоод ирсэн байгаж тэгээд өндөр гэм бол одоо тухай зүгээр эвтэ байхыг тухай намлаж тэр идийг төрл намжаасан боловч хоёр хан жилд энэ дараа хөрөн билжигэн жуулган бол уг нь хоёр монголын тухай энэ хоёрын найрамдлын тухай энэ нэг ухсааны улсууд хамтдаа эвтэ байхын тухай ярих гэж идсэн жуулган чинь далаа ламын төлөөлөгч ир азот болч хоовраад хоёр тийш салцгаас тэгээ хоёрхан жилийн дараа буюу 1688 он 88 халахын их цэрэг Монгол руу дайлаар марж ирж ирсэн. энэ цаг уу ямар цаг уу юм бэ гэхдээ Орос их гүрэн чинь бол газар нутгаанд их нөгөө Дорнод Сибь энэ байгаль нуур одоо манай бурайдүүдийн амьдарч байгаа орн нутга руу ингээд байнга цэрэг зөвсг халдлагаар орж ирж байсан. Эний ууд нөгөө өндөргийн яг жахуун дөрж чинь тэд нартэйг байлдах гад явж идэх юм болоо ч тир үед нарж ирсэн гэж байгаа. За тэрний урд талд жахуун дөрж энэ засагт ханы ноё шар ноён болох ноён болосоор шар. Манай Монголын ч 3 аймаг л байгаа ш Засагтхан, Түш н, Цэцэнхан. Гэтэл нэг аймаг Засагтхан нь ордодтой тань нэлчээд байх тийм үү. Гэтэл галдангийн төрсөн дууд дөржчо гэж хүн тэр шарын хүргэн болцсон байхгүй. Mm -hmm. За эдэн гэр ингээд ходурга өгсн нийлээд манай халахын нэг аймаг ордодтой нийлээд энэ Монгол руу дайлтдаг гэж байгаа юм байна гэдгийг мэдээд жахуундорж цэрэг мрдулсан байх. Тэр дайлар мрдсэн. Тэр үед нь тэр дайнд нөгөө засагтхын шарт чинь нөгөө галдангийн төрсөндүүд оржж удаарч насвurtс. Йоо үхсэн. Дайнд нэр үхтсэн гэсэн. Тэгэхээр чи нөгөө өшөөч улам буцаж гарч ирээдтэй. Тэгээд тэр 18688 онд галдангийн их цэрэг гарч ирээд л одоо тухайн цаг үед бол нөгөө жихаундорчи хүүчийн хойд байлдаад хамг цэрэг ярч гсэн ядарч гсэн байх цаг үед дийл одоо дийлхэ байгаад ингээд ар гөрхөнд ялагдчих өндрөгэн цухтасан. Тэгээ цухтагаас өмнө хамгийн эхэллэл одоо юу гэдгийг Эрдэнцоо руу орж ирнэ гэдэг өндрөгэн үтээсэн нөгөө ном соёлрол ингээд такууж орж ирэн. Тэгэр намтар дээр нь бол Эрдэн зуугийн тэр том арслангууд, тэр хүчтэй хүчтэй сахиуснууд босчирж галдангийн цэргээ хаарууллаа гэчихсэн. Тэгээ галдан ч зүхтаа гаад. Тэгээд тэр 88 оны одоо намр ороо байсан. Тэгсэн нөгөө архан чишээ мөрний чин дээдлэр мөсөөр нь гарч явахтай галдангийн их цэрэг одоо живж хүцгэсэн тэр мөсөн цөмрөөд. Тийм учраас одоо орхон голт чин орхон дүшээ мөрөн цотыг олголоо гэсэн тийм нэвгэж байна шүү дээ бас. Аа бас. Тэр Эрдэнцуугийн гадаа яг тэр байлцсан байна тийм ээ. Аа тийм дэл тэр чин гол хот чин Эрдэнцуу байсан юм чин. Өнөөдрийн Улаанбаатар чин Эрдэнцуу тийм ээ. Шашин нам бүх юм төвлөрчихсэн. Тэгэл энэ дээр чин өндөргийн зүгтаагад энэ сардгийн ээдийг дамнаад энэ хар ус нь хагиар нуурыг хэнтиааны тэн зүүн талд байгааш тэрлэж дээ тийм тэрүүгээр дамжаад өвөр монгол руу очоод манжас туслымд хүчээ аа тэр туслымч гоохасоомын 1688 онд энэ сөнд нутаг гэдэг өвөр монголын сөнд ушуу ба шд тэр сөндд арлстэ гэдэг газар халахын чуулган бас болж байгаа за одоо ийм боллоо одоо яах вэ гэхдээ энэ ч ээ тон блэ 1688 оны л хоёроос галдан чи ороод ирсэн нөгөө цэргүүд нь ялагдаад нөгөө намтард гэрдэг арслан марслангууд нь одоо намхарсан юм байна шүү тийм ээ тэгээд зүхтаагаад явсан энэ зүхталтын түүх бас нөгөө төрүүчийн төрүүлэг дээр ярьсан бурхан багшийн шүд буюу цахиур үндэнтэй бас холбогдсон зарим түүх Я залбөгдгөөхлэр тэр галдан болохоор тэр цахиур эднийг гартаа ирэхшээх гэж. Тэр цахиур эднийг ирэхшээсэн хаан бол маш үчирхэг эд байл гих. Улс нь улам үчирхэг ч тамардаг туха. Тамаг уу сонцсон. Аа тэнц зүсэглээ. Тэрэн зүсэглээ трийг авах гэж ирсэн гэж ярьдаг. Тэгээ одоо энэ Хөнгөн хаан аа Тагын хаан гэж одоо өвөрнгөр явах таралдаг том хоёр уул биш үү. Нэг сэцрэхэ. Тентт чинь бас нэг хийд орн байсан. Тенттгийн хийд орны лам уургууд тенттэл нуусан байж таархын гэж лам уургуудыг нь аа хөгнсөн гэж. Хөгнсөн чинь тэр хөгнөгдөж одоо тэр, тэр бурхан бгшиншүүдийг өндөр гэн занууд төр хаан нуусан бай. Таа нар л мэдчих хэстэй гэх баахан гэлэнгүүдийг барьж хөгндгийм бод. Тэгээд тэр хөгнснөөс гэд ба болоод Хөгн хаан гэдэг нэртэй боллоо гэдэг домог шүү дээ бас. Аа, үнэнч юм шиг. Бас эн чин одоо ингээд домог бол бидрүүд нэс зохисдурдсан. Домог хуучраа аман яраа гэдэр гэдэг бол түүхийн бас нэг сурвалж юм уу? Тий. Үнний хор юм чин бай. Үнний хор байдаг. Аа, хэрх наривчлах уу гэдгээр. Тий, наривчлах уу гэдэг. Тэгээ тэр шүдний тэр шүд чин тэгээд Эрдэн зуу хадгалж үлдээд 1935 онд энэ гиндин сайд гиндин сайд жоронган тархацсан юм шүү дээ. Тэр нутгатаа тархалж явах та. За энэ шашин домонд ота халтай цаг ирэх нэ. Дээдсээс онүмсд нари нандин устгаж болохгүй зүйл шүү байнаа. Гэтгсэн тэр нутгийн нэг өвгөн за энэ нэг иим нандин юм бэдгийг энэ бол бурхан бгшийн цахур эрдэн юм аа. Энэ цахур эрднийг л нэг нандинч цөвөн цагийг давтал нэг хадгалж үлдэрээ гэд гиндин сайд огоо явуулсан энэний сайд ирээд цайд нарийн зөвлөлийн дараа хөлзөө ашиг гэдэг хүнэ дамжуулан содровчкийн үрвэлэнгийн өгөөд содровчкийн үрвэлэнгийн захиралчин дэндэв гэж юм байсан. Тэр дэндэв гэдэг хүн манай богод хааны ордон үзэд авчирч тухайн үед музей болцсон байс уу ч уураас 26-р музей болсон мэт. Музейга шатаадаг арт юм гээх байхгүй шүү. Тэр учраас бурхан номынхн газрын хааныхн ордон тэгээ музей болцсон учраас энд нууя гэдээ энд ингээд авчираад авчихсан. Тэрнийг socialism үед нарийн мэддэг улсууд сэмэрхи ирдж бас мөрөгдөг байсан тухай авсан юм байгаахгүй тэр чин тун халтаа байсан шүүд. Тийм. Одоо энэ үсмөр байна уу? Байлгүй яах вэ? Хөөх. Бурхан гэршин шүд гэдэг одоо үсмөр байж штэ. Тэр шүд чин аа Б4-т нь яаж ирсэн түүхийг нь ярьчихсан. Тийм. Одоо бол би энэ 20 дугаар зуунд манай можид яаж ирсэн бэ гэдгийг түүхийг энэ түүхтэйг албад ярьчихлаа штэ. Тийм ээ. За тэгээ өндөр гээ Ордочад нэг халахын айдуудтайгаа хуралдаа заа ер нь манжид mm -hmm. дагаар орох гэж яриад байгаа юм дагаарч бас бишмшиг ихвэ. Ягаа тэгвэл дагаар орох юм бол бид нар чинь өргөлвөрч их өндөрөгн татваргах хэрэгтэй биз дээ. Тий. Mm Жишээлбэл -hmm. Чингис хаан мана хаадуудад дагаар орсон уулсууд чинь бол маш өндөр татвар өгч ирсэн биз mm -hmm. дээ. Тэгж ээж тэр уулс чинь тавай амглан хойлсон тогтсон тэнд эрдэн мэдлэг дэлгэрдэг юм бол ч өврүн штт. Их нарийн учиртайгаар хөрөн юуны Дал нуурын чуулганд буюу 1691 онд халах манжид гарч байгаа. Өөрөлдөл дагаара орох шаардлагагүйсэн монголчууд монголчуудаа хөөгдөд дагаар орж байгаа хэвгүй. Бидний нэг том алдаанд тэршүүд. Монгол монголоо ивэл чатаг. Мана төөхч Өлжи байгаруу тэр сонцдог номон дээр нэг юм дурдсан байли. Монголчуудыг хичээж гадныхан дийлээгүй м. Монголчууд л зөвхөн Монголд хэлсэн. Тий, хаанд. Гадныхан байлдаад л тий. Тэмцэлтээ одоо улсаа өччихсэн юм түүх өрөөсөө байхгүй. Харин монголчууд нь монголчууддгаа зөвдөж л биеийн нэг төвшлий. Яг үүндэ манч чинг өрөнд монголчууд юу хэрэгтэй байсан бэвэл Бэйжингийн одоо тарайчд босчлохоор босч ирэхэд морчрог нэрлээдсэн морьнууд нэрлээдсэн тухайн үеийн пуужингууд биш. Орчин үеихаар бол. Тэ. Тухайн үед бол одоо бас танк нүм танкнууд нэрлээдсэн гэс үг багхгүй юу? Тэр хэрэгтэй байсан. Монгол би халах ойрдын зөрчилдө Манжуудад ямар ч хэрэггүй байхгүй. Манжи хаан бол удаа дараа та нарыг юм аолооч гэдэг асуудлыг яриадсэн шин. Гэсэн чинь манайхан ч болохоор манжууд бид нарыг өмүүлсэн юм а гэж яриаддаг. Яг үнэн дээр нөгөө төрүүч ярьсан далай ламын Нөгөө шууд төлөөлөгч тэр дисрчян Санжаажамс гэдэг том лам ба штэ. Тэрний өмүүлсэн асуудал болж өөрсөн байхгүй. Яасан гэсэн чинь нөгөө шарын шишин буюу тэр зонхон шинийг делегрүүлэх улс төрийн том хүчин болсон далай лам 1682 онд насортсон байхад 15 жил нууцсан таггүй тэрхүү. Амьд темшгэр л. Өөрөвлөлд далай лам нирван друу зүйлсэн байхад өөрийнх нь дүр төрлөнд тохилаад байж шээд. Тэгээ улс төр хийсэн. Ямар улс төр хийсэн бэ гэвэл их манж гэдэг их гүрний одоо нөлөөнд төвд, ойрд, юу зүүн гар тийм ээ халах энэ гурван аль нэгийг идчихэж тэр садах гэдэг шээд. Хэрвээ одоо амтэн гэж үзэх юм бол. Тхиим бол төв тусгаар тогтнол лавж үлдэхийн тулд халах ойр тойрыг хооронд нь муудалцуулж хуулангийн манж гэдэг амтнд тайж өгд өөрийнх нь тусгаар тогтнолыг авж үлдэх гисэн төв түнийг санаахгүй төрч бас нарийн ухаа тэр нарийн ухаанд нь манай зарим бааtruуд одоо гатан баатар ч юм уу тий а дагтцсан гэсэн үг тэгээ тэрэн дараа нь мэдгдсэн штт тэр хоёрын 1690 697 онд ёо тэр лам манжин хаан хоёрын харилцсан захтал ус бай. Яагаад чи хэлээгүй юм бэ? Юу болоод ингэж ийм үмэнийг тарьваа гэд. Тэгэд мэдээж манжид одоо бид нэг таар арача гэж гоочдсон өндргийн тэр гуйтэ усуд. За тэгэд Монгол улс л уг нь өвтэй байх юм бол Орос гэдэг том улс гүрнээ тэлж юга энэ гүрэн манж гүрэн хоёрын дунд Монгол гэдэг хүчтэй байх юм бол гүбр ус болох гэсэн. Тэгээ нөхөр чи эв нээрмэлдэлтэй манч Монгол хоёр эв нээрмэлдэлтэй байсан. Тэ мэ? Тэр битгийл хэлсэн байгаа шүү дээ. Манж гэдэг улс бол одоо хэн Бабур гол хэлсэн бэ лээ? Монжооск. Монгол зүчдийн нэгдэл гэсэн санаагаар манж гэдэг улс байгуулсан юм аа гэж. Тэгэд өндөр гүнчин бол энг хамглан хааны багш нь байсан. Энг хамглан хаан бол улс төрийн болон шашныхаа зөвлөхийг өндөргээ нэр хийжсэн энх хамглангийн амнаас гарсан үг байгаан хамгийн одоо ховргоо дундас хамгийн дээд нь бол энэ өндөргээ гэм шүү гэж бүс төсөлсэн байдаг. Тэгээ өндөргээний үгнэс гарахгүййс учраас Монголын газар нутагт тэр их хүн амын төлөвт явагдж байгаа хятадын хүн амын тэр газар тарайлан иргэлддэг асуудлыг юм цусны асуудлыг өөрөөр Монгол хүний энийг өөрийнхөө манжийн хуйлар одоо тогтсон баа шүү okay. дээ. Тийм. Монгол улсад хядд хүн айл д ханжуулахгүй. Айл бараад чонхоор ул тедэн метрийн зайтай хоно. Ойрч болохгүй гэж байгаа шүү дээ. Хядд хүн Монгол газар нутгийн дотор газар тариалан эрхлэхийг хүсэж байна. Хядд хүн Монгол хүнтэй гэр бүл болохыг хүсэж байна. Гэр бүл үү болохыг оролдох нь бүр хонцоорч байд улахгүй гэсэн санаа байгаа зү айлд хонцоолахгүй гэдэг байгаа зү бодлоогоор эн чинь тустай алгач энэ зүйлийг ингээд хамгаалаад авдулсан дээрээс нь аливаа зүйл гэдэг бол мөнх ус тийм учраас эн их гөрөн болох манж гөрөн хизээ нийгэм цагт одоо бууран дараатаар болох юм бол Монгол улс тусгаар тогтнох эрхтэй гэсэн тийм санаа бас одоо байдаг гэж байгаа шүү мэдээж гэрээ нь бол таагүй Манжин хойлонд бол Монголыг хамгаалдаг том хойл би болгоц. Өөрөөр хэлбэл Манж гэдэг улсаас улсаар бид нар хамгааллуулад 200 гаруун жил болцсон болохоос шин. Дарлуулад 200 гаруун жил болоог аа. Татвар авахгүй ус улсад чи бид нар яаж дарлагдах юм? Тийм. Ганцхан өртөөл залгадаг ус юм хөх бид нэр. Тэ татвар авахгүйгээр барах уу. Энд чинь Манжи хаан чинь Монголын айдаг дуудаад сөүлрөгөө гээд шэ шагналь цалиг өгдөг болцсон байсан шэ. Сөүлрөгөө ихнэсэ. Ной товргуудад бүр Одоо Монголд эрэгдэг мөнгө чи Манжи Ааны мөнгө л эрэгдэг гэсэн болохгүй. Тэгээ тийш ханаа явах гэж онойд ч хаандоо мутцдаг. Одоо бас нэг билег атган дээрээс болоод Аятайхан харагдах гэсэн нэг манай монголчуудын нэг либидо байдаг зам байна шүү дээ. Тэ мэ. За ингээд 1691 оны толнуурын одоо хурлаар өндөр хэгийн зануузар Манчтай одоо нийлэхэр ингээд ийм тохироо бүрддэг. За энэ бол мэтэж монголчуудын хувьд маш их юм имзэг, маш их маргаан дагуулдаг сэдв. А их олон түүхч дугаасаа их олон хүмүүс ингээд монгол ингээд хоёр хуваагдчихсан өндөр үгийн заанууц монголыг хоёр хуваалаа. Хугааррахгүй ингээд манжуудыг ингээлээ. А галдан бошихт бол нөгөөлт бас их оронч байдлаар ингээд улцсан ийм их түүх цогцлох олон байд. Тэгэхээр бидний маш сонирхолтой үе дээр ирээд одоо өнөөтөр нөлөөллийн цаг дууссан тоол төр завсралыг А түр өнөөдөр бас бидэнтэй хамт байсан манай муучны захирал, манай судлаач Эрдэнэ отор захиралтай баярла. Дараагийн дугаар хэдүүлээ хүлжлүүлээд бас өндөр хийгэн заны засрын ард ямар ямар үйлслүүд явжсэн те ямар ямар түүхэн одоо сонирхолтой баримтууд олж тэгээд энэ Монгол ба Манж гэдэг хайлт цааш үргэлжсэмэ гэдэг задлан саргацхойо. За дараагийн дугаар хүртлэе баяр таа үзвчтэй. Баярла. За